Сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Намайг Цэрэндлэм гэдэг. Татварын албанд 2011 оноос хойш өнөөдрийг хүртэл ажиллаж байна. Татварын албаны хувьд улс орон нутгийн төсвийн орлогыг бүрдүүлэхэд янз бүрийн татвар төлөгч нартай харилцах шаардлага гардаг. Тухайн татвар төлөгч нараа одоо зан хандлагаар нь ангилан тухайн татвар төлөгчтэй яаж харилцах уу гэдэг дээр тогтмол суралцаж одоо мэдлэг чадвараа дээшлүүлж байдаг. Мэдээж ажлын байран дээр бол тогтмол суралцж байгаа ч гэсэн насан туршийн суралцахуйн төвтэйгөө хамтарч ажилласнаар ер нь ганцхан ажлын байран дээр ажил мэргэжлийнхаа дагуу суралцахаас гадна одоо өөрийнхөө хүсэж сонирхож байгаа өөр юу хийж үзмээр байна, тэр зүйлээ одоо суралцах нь оройтойгүй маа, хэдэд ч сурч болох боломжтой гэдгийг бол мэдэж авсан. Цаашид насан туршийн суралцахуйн төвтэйгөө хамтран ажиллаж илүү ихийг сурч мэдэж авахыг хүсэж байна. Та бүхэндээ ажлын өндөр амжилт хүсье. Баярлалаа.